Сахар. Барлыкчын. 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 Амтын дэжэгч. За, за. Барлыкчын. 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 Мотчын. Барлыкчын. Амыр менду. Барлыкчын.
Барилгачин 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 сахар модчин барилгачин тийм үү барилгачин сахар барилгачин сахар тийм үү дэлхийн өвчин амар мэн би болгоё хөдөөчхөн эрхлэгч юм уу зүйтэй хөдөөчхөн эрхлэгч Тиму, цвете. Барилгачин. Билэн байна, модчин. Барилгачин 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 сахар барилгачин барилгачин Захар за за модчин Тийм үү? Барилгачин. Уурхачин барилгачин тийм үү барилгачин сахар Билэн байна.
барилгач уур хачин бэлэн байна уур хачин Ooh, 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 ooh.